Зарим төр хэмцэгчтэй ам нээвэл зочны ярьслаг эхэлж байна. Энэ дадлыг зохиолч сэтгүүлч эмүүжин гүрээд байна. Өөрөө чинь одоо унгад нэр бол уулын инх туяа штэ. Тэгэхээр эмүүжин гэдэг энэ уран бүтээлийн нэрээрээ ер нь цаашдаа нэрлэгдээд явцсан юм уу? Ер нь анхны одоо шүлгийн төвөр чинь эмүүжин нэртэй байлоо би тэр санаад ах юм. Одоо анх хэвлүүлж ирсэн тэр 98 онд хэвлүүлж ирсэн шүлгийн ном чинь эмүүжин гэдэг нэртэй шүү дээ. Тэгэд бид чинь нөгөө ард ирэхин байранд хаяа хаяанда бараа бараанда олон жил ажиллалаа. Тэгсэн. Тэр үед одоо нөгөө өнөөдөр сонин дээр арын нүүр, уртлын нүүр, устрын нүүр, урлаг соёлын нүүр гэдэг одоо заримдаа ингээд нэг тухайт их олон материал, олон нийтлэл, сурвалжлага мэдээнүүд ордог байсан. А тэр үед мэдээж хэрэг бүгдэрэнгийн одоо нэг нэртэй явуулалттай байж тээ, авторын нэр, зохиогчийн нэр гэдэг утгаар нь эмүүжин гэдэг нэрийг тавьдаг байсан шүү дээ. Тэгээ нэг мэтгэд л одоо хүмүүс намайг эмүүжин гэж дуудаж эхэлсэн, эмүүжин болсон. Он цаг улиран өнгөрөхөд аав маань хүртэл ер нь хожим ингээд зохиогч ирэхийн олон асуудал үүсэх юм байна. Чи энэ оюуны өмчи хуйлаа харж яддаг хүн үү, харж яддаггүй хүн үү? Аав нь байгаа дээр нэр усыг чи нэг цэгцлээд өгчөө гэд бүх бичиг баримтыг маань солиулаад эмүүжин болгож өгчээсэн. Өө зөө. 10 жил өнгөрөхөд одоо нөгөө аав маань их тийм том ухаан, асын ухаан гаргасныг ойлгох юм да. Ааха. Тэгэхээр одоо таны иргэний өмнөх дээрх нэр чинь эмүүжин болоод хувирсан юм ба шүү дээ, тий? Анх төрсний гэрчлэгийн дээрх нэр чинь болвол инх туяа байсан. Одоо манай гэрийнхэн, миний ойр дотны хүмүүс бүгдээрээ инх туяа гэж дууддаг. Өө зөө. А уншигч, үзэгчтэй хувьд бол би эмүүжин. Ааха. Миний хувьд бол нэх ялгаа байдаггүй. Ер нь сүүлийн үед энэ оюуны бүтээл, тий? Энэ оюуны одоо патент гэдэг бол маш чухал асуудал гэдэг нь сая яригдчих эхэлж байна шүү дээ. Тэгэхээр аавтай нь бол бас энэ талыг зөвлөд эртнээс өөрөө мэдэрсэн хүний хувьд магадгүй одоо энэ уран бүтээл талдаа бас ойр хүн үү? Манай авч эдийн засагч, статистикч шүү дээ. Аа гэхдээ их олон сайхан шүлэгтэй. Өө зөө. Одоо тэр гов алтай анхны олон сайхан өндөр тийм хайрхтын тухай дуунуудыг аав маань бүгдийн шүлгийн зохиосон байдгийн. Аа тийм гангар цагаан сутагаас эхлээд чандман хайрхан уул гээд ээж хайрхан гээд олон сайхан дууны шүлэг бол аавын маань бүтээл. Аа тэгтээ миний аав бас маш сайн эдийн засагч, статистикч. А одоо нөгөө чөлөөт эдийн засагт шилжсэн тэр он жилүүдэд хөдөө орон нутагт гов алтайд байгуулагдчихсан анхны хувийн компаниудын одоо тээзүүнүүдийг бүгдийг хийж өгчээснийг би их тотхон сандаг. А тэгэд насаараа статистикийн байгууллагад ажилласан тийм хүн шүү дээ. Өө зөө. Тэгэхээр өөрийн тань энэ үгийн урлагаар ингээд бичиж одоо бичдэг энэ авиас тань бол ааваас тань өвлөгцсөн байна гэж харлаа тий. Аавас чөвлөгцөн, ээжээс чөвлөгцөн. За бүр ярвал одоо нөгөө буурал ээж аа биднээс чөвлөгцөн гэж боддгийн штеп. Өө тэг танайхын бүгдээрээ бичгийн хүмүүс болж таарах нь. Одоо би ингээд их жанхан охин байла. Цикл дээр аавынхаа ард суугаад говьалтаа шаргаад буурал ээж аа дээр яваад очдөг. Ааха. Буурал ээж маань их чин галынхаа урд суучаад галаа сэргэнгээ манай аав гахыг майхан хамралцгаад чи энэ өхөн хойд толгой дээр гүйж гараад ирэхгүй юу хийж яв гэж яадаг. Тэгээд тийм ишлэл зүйрлэлийг асар сайн оновчтой хэрэгэлдэг шооч хошин тийм хүмүүсээс а ээжи маань ээж ав хоёр ч гэсэн одоо гэрээрээ дүрэн судар ном өрсөн тийм сайхан айл байсан. Тэгээд бас ээж маань монгол хэл уран зохиол юм багш. Өө за. Өөрөө маш тийм одоо богино хэмжээний уран тод тэгэд агуулга дээр нь голлож анхаарсан тийм жижиг жижиг өгүүлбэрүүд бичдэг байсан манай ээжтэй. Тэгэхээр гэр бүлэрээ та бүхэн чи ер нь зохиолчд юм биш үү дараа гэж. А ер нь бол би тэгж боддгоо шүү дээ. Манай монголчууд чинь тийм одоо айл болгонд нэг сайхан яруу найрагч шүлэгч байж л байдаг. Айл болгонд нэг сайхан дуучин байж л байдаг тий. Айл болгонд нэг сайхан одоо ардын ам зохиол юу гэдгийг тэр эрт дээр үеийн дамжиж ирсэн жангар кесэр туйл хайлж идэг хөгшөд байж лээ гэх юм их баялаг арт юм шүү дээ. Тэгэхээр ер нь зүгээр зохиолч хүн, яруу найрагч гэдэг хүн бол цаанаасаа тийм нэг юу гэдгийг сэтгэлийн хөдөлгөөн ихтэй, их тийм халуун цостай тийм хүмүүс гэж ярьдаг шүү дээ, тий. Тэгэхээр ер нь өөртөө бас нэг ийм зан чанар байгаа учраас бас тэр удмын генээс гадна өөрийн тань тийм төрлөх зан чанар бас энэ уран бүтээл төрөхөд бас шууд нөлөөлдөг болов уу гэж харж байна. А төрлөх зан чанар мэдээж байна. А гэхдээ нөгөө талаас нь эргээд ингээ харъя л да. А зүгээр ингээд баг зал байхад бол би ингээд
омогтой доо би бардамдаа эсвэл би толгой бүхийг дургүй дээ бичиж тойрууж ингэж омглон бардам амьдарч байгаа юм шиг санагдана. А цаг хугацаа өнгөрөхөд бол тийм биш. Тэгээд 20 нас хүрээгүй байхдаа өөрөө одоо ингэ өөрийн танд бичсэн шүлгэн дотор тий одоо их тийм эротик маягийн тийм нэг бас агуулга одоо цохолцоод байна л да. Ингэж юм штеп. За хонгор хөө минь чи намайг инхрээл хориглож байсан ч даашин зэгийг минь тайч гэж уншин. За тэгээд бас энд би нэг юм хэлмээр байна. Туула эротик шүлэг бичсэн би гэхээсээ илүү миний бичсэн тэр олон 10 хэдэн 100 шүлгийн дотроос эротик шүлгийг олж уншичаад байгаа чиний дотоод зүгээр асар эмхтээлэг бөгөөд бүсгүйлэг байна. Баяр хүргэе. Би яагаад олж уншсан бэ гэхээр 20 нас хүрээгүй байсан охиноос ийм одоо эр зоригтой шүлэг гарна гэдэг бол бас л тэр хүний тэр дотоод ертөнц бас их тийм омглон тийм чөлөөтэй байна л гэж анзаарчихсан байхгүй юу? Энэ бол эр зоригын шүлэг биш шүү дээ. Энэ чинь эмхтээлэг, эмхтэй хүнд хүн бүхэнд байдаг нэг тийм мэдрэмж, хүн бүхэнд байдаг аялгау шүү дээ. Хүн бүхэнд байдаг хүсэл. Зүгээр өөртөө төрөөд байгаа тэр одоо мэдрэмжүүдийг шүүрч олж авч бүтээл болгож гаргах гарахгүй тэр мэдрэмжэн дээр л асуудал байдаг бах. Дээрээс нь бас тухайн одоо зохиолч гэдэг юм уу яруу найрагчийн амьдрал тохиолдсон содон үйл явдлууд одоо өрнөлүүд бас энэ уран бүтээлтэнд тусглаа олдог ийм зүйл анцаарахдаг л да. Дурлалын шүлэгний тоогоор дурсан гэж би хэлэхгүй. Хайрын шүлэгний тоогоор хайр сэтгэлтэй учрсан гэж бас хэлэхгүй. Ер нь бол зохиолч хүний ертөнцийн өөрөө асар байн шүү дээ. Энэ хаанаас одоо бий болж тэр ертөнцид тогтдөг юм бэ гэд одоо дэлхийн ертөнцийн газар шороноос агаар мандлаас бүтдэгтэй адилхан зохиолч хүний тэр ертөнц хаанаас бүрддэг юм бэ гэд тарах юм бол за мэдээж төрөлхийн хөгдөл байна. Уншсан, мэдсэн, таньсан, ойлгосон, ухаарсан ертөнц байна. Уншсны хэмжээ хязгаар бол үнэхээр одоо бараг тедэн ном гэж хэлэх аргагүй их шүү дээ. Тэр уншсныхаа хэмжээгээр уншсан ном болгоноосо халбаар утах уу, шангаар утах уу, сэтгэл зүрхээрээ мэдэрх үү, зүгээр дээгүүрэн тархитлахоогоороо туучаад өнгөрөх үү гэдэг чинь бас өөр хэрэг. Яг үнэ. Тэгэхээр ингээд нөгөө тогтож бодно, ойлгоно, ухаарна, тэр чинь ингээд өөрийн дотор боловсрна, өөрийн мэдж байгаа мэдлэг, судалгаа, дээрэс нь тэр гол дөрүүдийнхээ мөн чанар, зан чанарлуу хувирч орох чадвар, тэрнийгээ орсныхаа дараа буцааж гадагш нь цацалж илэрхийлэх одоо нөгөө нэг цар хүрээ гэдэг их олон нас шалтгаалж байна л да. Би бол өөрийн чинь анзаарахтаа бол ер нь тийм их тийм сонин содон зүйрлэл урд өмнө өөр зохиолууд дээр харагдаагүй тийм өрмөц зөөрлөл одоо сонин содон хэллэгийг гаргаж ирдгээрээ бас ялгаатай болоо гэж анзаарчихсан л та. Энэ би зүгээр маш амархан хариулах уу? Зүгээр өөрөө урсаад ороод ирдэг. Амгад дээрээ сэтэд өгдөг. За зүгээр ер нь их ойлгомжтой шүү дээ. Юу гэхээр одоо саяхан би нэг тийм орчин цагийн залуу яруу найрагчид оройд хаяад ингээд цуглаж өөр өөрийнхөө шүлэгнүүдийг уншдаг тийм клуб точлоо л доо. Тэгээд тэнд их олон залуучууд шүлгээ уншлаа. Ерөнхийдөө тийм хот суурин газар төрж өссөн залуучуудын шүлэг бол үгийн хитгэн хүрээнд эргэлдэж байна. Яг үнэ. Хөдөө орон нутагт малын захад, аймаг сумын төвд амьдралын илүү өөр нөхцөлд төрж өссөн тийм залуучуудын шүлэг үгийн баялагын хувьд нэлээд баялаг байна. Хөдөө байгаль дотор. Тий. Тэгээд гэхдээ аль аль нь биш хүмжилмэрэг байна. Яа гэвэл цаг үе бол хувьсан өөрчлөгддөг. Яруу найраг үлдмээр байгаа бол орчин үеийн залуусаа дагаж бас дагуулж өөрчлөгдөх хэрэгтэй гэж боддог. Өөрөө одоо Монголын зохиолчдын эвлэлийн шагналыг тэр эможин шүлгийн төврөөрөө 2005 онд одоо энэ шагналыг хүртсэн. Тэгэхээр энэ шагнал бол одоо ер нь тэр зохиолчдын хүрээнд өөрөө аль хэдийн хүлийн зөвшөөрөгдсөн хүн юм байна гэдэг одоо ийм одоо тамгыг даруулсан гэж би хараад байдаг. Зүгээр энэ эможин гэдэг шүлгийн төвөр чинь дөрвөн одоо цуврал шүү дээ. Тэгээд тэр үед одоо энэ нөгөө Монголын сэтгүүлчтэй нэгцэн үйлдэлсэн ТV9-ийн Инхват гой одоо зохиолчдын эвлэлийн гүйцэтгэх захирал хийж ах үед нэг өдөр өрөөндөө дуудаад энэ шагналыг надад өгчээсэн. Би хэр үнцэнтэй, ямар шатлалтай, ямар одоо зэрэг зиндааны шагнал гэдгийг мэдхгүй залуу байж, ойлгохгүй байж дуудахаар нь явж очивол шагналаа гардуулсан болохоор би
баярлал шагналын аваад гарч ирсэн. А тэгэхээр альва юмыг бол одоо ингээд шагнал эсвэл шүүгчдийн баг эсвэл өргөсөн цом эсвэл өнөөдрийн магтаал тодорхойлдог цаг үе өнгөрсөн шүү дээ. Бид нэг юмны өмнө цогсдог. Чиний нэвтрүүлэгч гэсэн тэрний өмнө цогсож байгаа. Тэр нь юу вэ? Ерөөсөө цаг хугацаа. Цаг хугацаа бас дахин цаг хугацаа. Мөнхтөлийн нэвтрүүлэг бүхэл бүтэн 13 жилийн туулчгаад өнөөдөр үзэгчтэй өнөөдөр яг хоймроо суудаг юм брэнд болсон сэтгүүлчтэйгээ аа тэгээд хөндөж гаргадаг сэдвүүдтэйгээ бүх цаг үед хөнгөн болоод хүнд улс төрийн болоод урлаг соёлын бүх сэдвүүдтэйгээ оршиж чадчихын гэдэг бол хамгийн том шалгуур. А яг тэрнтэй адилхан өнөөдөр энэ эмүүжин гэдэг нэг сексизм шар хүүхэн юу бичээд байгаа юм бэ? Юу торуад байгаа юм бэ? Энэ хүн ямар шагналтай шагналгүй нь огтхонч хамааралгүйгээр дахиад 10 жилийн дараа, дахиад 20, дахиад 50 жилийн дараа энэ бүтээлүүд тэр цаг хугацааны өмнө цогсож үлдэх нь л өөрөө шалгуур гэж би боддог. А зүгээр одоо 98 онд анх гаргаж ирсэн шүлгийн ном байна. Өнөөдөр хортой залуучууд уншиж байна. А эргээд ботход их сонирн байдаг. 98 он 2000 онд гаргаж ирсэн тэр ор залуу байхдаа бичиж байсан тэр галзуу хайрын дурлалын сэтгэлгээний мэдрэмжийн тэр шүлгнүүдийг би 40 50 хүрчээд өөрөө уншихад заримдаа надад нүүр улаамар санагддаг. Гэхдээ залуу үе тэрнийг уншсаар байгаад хараад энэ миний залуу нас шүү дээ. Энийг би бичсэн үнэн шүү дээ. Тэр цаг үеийг ингэж туулсан бас үнэн шүү дээ гэж өөрөөрөхгүй бодогддог. Тэр юунаас нь би одоо имиж эсвэл нэрлэхэж эсвэл ичэж эсвэл нүүр улайлах ёстой гэж. Тэгэхээр бидний одоо нөгөө нэг туулсан л амьдрал бүтээсэн цаг хугацаа гэдэг чинь өөрөө үнц юм байна л да. Бүх төрлөөр бичдэг зохиолчд харьцангуй ховор цөөхөн байдаг. А гэтэл өөрийн чинь харахад анх одоо шүлгийн төврөөр одоо бүтээлээ гаргаж исэн бол сүулдээ дэр өгүүлэг те армаа тэгээж үчгийн зохиол бүх төрлөөр ингэж одоо хөрвөхд юу хэрэгцүү байсан бэ? А зүгээр би өөртөө нэг юмд баярладаг. Одоо бид нар бүгдээрээ мэдэн шүү дээ өдөр тутмын сонин гэдэг ямар одоо нүсэр хүнд ачаалттай, бараг хагас сэрэгжлийн амьдралтай байдаг үлээ. Телевизэн эфир гэдэг бас ямар одоо хүнд нүсэр хөдөлмөр байдаг үлээ тий. Тэр одоо өдөр тутмын сонинд ажиллаж байсан тэр 20 шахам жилийн нүсэр хүнд он жилүүд дуран бүтээлээ орхиогүй дээ баярладаг. Харин би тэгэд хэзээ заванд нь ингэж бичиж амжаавэл гэд гайхаад байна. А түүнээс биш. А жанр сэлэхийн үед бол ерөөсө хэцүү ш. Аа. Тэр театргүй тэр уран бүтээл дотор би өөрөө амьдраад байна шүү дээ. Миний эдис, миний тарих толгой, миний мэдрэмж оюун тэр уран бүтээлийн ертөнцийн дотор амьдраад оршоод байгаа болохоор тэрнийг жүжиг хэлбэрээр гаргана уу, шүлэг хэлбэрээр гаргана уу, армаан болгож гаргана уу гэдэг бол надад яг үнэ хэлэхэд бол ерөөсө оо төвөгтэй, бэрхшээлтэй эсвэл тэм нэг их давж туулшгүй даваа ерөөсө бишээ. Уран бүтээл гэдэг чинь өөрөө тэгэл баян ундарч байдаг зүйл шүү дээ. Одоо нөгөө урсгалын татардаггүй болог гэдэг шиг баянгал ундарч байдаг. Гэхдээ цаг хугацаа өнөхөр хөрөлцдөггүй. Тэр хөх сарны явдал гэдэг дөрвөн бот арманыг бичгэд ер нь хэр хугацаа шаардсан бэ? Энэ арман ер нь зөвхөн бодит амьдралтай ойртож очих уу? Эсвэл одоо өөрийн тань жинхэнэ цэвэр онгодоос одоо хийсвэрлэж бичсэн уран бүтээл үү? Би бол тэр энэ арман бодит амьдралтай ойрхон уугүй юу гэдгийг уншигчд хэлнэ гэж бодож байна. За. Энэ бол миний одоо хэлэх зүйл биш. Аа хөх сарны явдлыг би нэг 3 жилийн дотор бичсэн юм уу да. Өгөө за. Аа тэгтээ тэр хоорондоо бас нөгөө хүүхдийн үлгэрийн номнуудаа бичгийг бичээд зурхын зураа дамжуулсаар л байсан. Аа одоо бол түүхэн арман дээр сууж байгаа. Аа бас ингээд нэг орж гараад наан цаа намс хийгээд завтай завгүй савсар чөлөөнд дамжуулаад тэгэл бас нэг 2 жил орчмол бичин. Энэ жил дуусгах чинь гэсэн бодолтой байна. Ер нь зөвхөн эртний одоо үйл явдалтай холбоотой эсвэл одоо хайрцан гоо сүүлийн 16-7 дугаар зууны үеийн түүх арман. Оо за за. Яг үнэндээ энэ ардчилсан парламент гэдэг юм чинь 12 дугаар зуунд их эзэн Чингис хаан их хуралдаагаа байгуулахад тэр нь өөрөө тухайн үеийн ардчилсан парламент байлаа шүү дээ. Тий. А энэнийг олон зууны туршид ингэж дамжуулж өвлөж авч явсан. А тэгээд хожим 16 дугаар зууны дахиж сэргэсэн нь одоо нөгөө ордын Монгол наалх ордын тэр цаацчих шүү дээ. Тэгэхээр энэ мэдчлэнгийн Монголын төрт ёсонд
аль эрт байсаар ирсэн Монголын одоо дэлхийн талыг эргэшээж явсан их хаадууд төрт ёсондоо хэрэгжүүлсээр ирсэн тийм ардчсан тогтолцоог өнөөдөр бид шин юм уу, хуч юм уу, жинхэнэ юм уу, муу юм уу, биш юм уу гэд нэг юугаач мэдгүй хөөгч гадных нар заалах гад сууж хасаа илүү түүхээ бас их уудалж үзээсээ сонирхож үзээсээ түүхэн арман бичнэ гэдэг бол тодорхой хэмжээгээр тэр түүхэн үйл явдлаас жоохон хэлбэлгээд унсайхны ингээд агуулга оруулаад явчихдаг л да. Тэгэхээр тухайн үеийн түүхэнд өөрөө ингээд сэтгэл зүрхээр очиж ижил дотор нь орж бичих бах тийм үү. Дээр нь бас тэр түүхэн одоо шугамаа бас алдахгүй байх гэсэн ийм л одоо хайчин дунд яваа. Өөрийн чинь хэлж байгаа яг зөв. Яг л надад өөрийн чинь хэлснээр. Одоо чих юм бол түүхэн арманы хит уран сайхны болгож бас бодохгүй болохгүй. Тийм. А ядаж он дарааллын хувьд ядаж гол дөрүүдийн хувьд тухайн гол дөрийн мөн чанар гэж нэг юм байна шүү дээ. Гол дөрийн араншин мөн чанар гэж нэг юм байна. Тэр хүнээс хизээч гарахгүй зан чанарыг би өнөөдөр 21-р зууны өндөрлөгөөс тэр хүн лөө албаар нааж бичиж бас болохгүй шүү дээ. А энэ нь бас жишээлх юм бол одоо би ямар нэгэн дайнт тулаан болсон газрыг бичлээ гэж бодоход би тэр газар очиж үзээгүй байж ээж тэр уул хаана модтой хаана модгүй хаан нь одоо зэрэг хуарнаж болох болохгүй ойлгохгүй гэж бас таас ширтэд бичиж болохгүй. Тэгэхээр ер нь бол тэр зохиолч, яруу найрагчийн ажил гэдэг бол сэтгүүлчийн ажиллаас нэг их ялгараад ах юм байхгүй бас бодит амьдралын баримтууд, бодит хүний мөн чанар, бодит үйл явдлын логик холбоос гаргалгаанууд гэдэг олон зүйл дээр тулгуурлаж байж бүтдэг. Өнөөдөр сонь дээр өөрөө бол бас улс төрийн тоомч бичижсэн ер нь бүх төрлийн урлаг соёлын амьдралын талаар бичижсэн шүү. Тэгэхээр ер нь аль бүтээл нь илүү одоо илүү судалгаа шаардсан, илүү одоо ажиллагаатай байсан бэ ер нь? Их сонин юм байдгийн. Одоо дунд сургууль, ерөнхий боловсролын дунд сургууль төгсөөд шалгалт өгдөг шүү дээ, тийм үү? Тэгэхэд тэр эсэлтийн ерөнхий шалгалтын дээр миний бичиж байсан жижиг эссе, устрын эссе байсан. Өө заац. Анх өнөөдөр сонд ажилд орчоод би урлаг соёлын албаны сэтгүүлч байсан. Тэгэхэд лэгдэнгүй нөгөө юм зааланд бид нарыг ажилдаг тахим телевиз тавьсан тэрүүгээр парламентын чуулган гарч ирсэн. Тэр чуулганаар очроотын дашаалбар жинхэнэ бөмбөг тесэлж ирсэн парламентын тахимд. Тэгээ бүгдээрээ нөгөөдхийн урд ажиллаа орчихсоо суугаад тэгж ин ингэж ин гэдэг ингээд орон даяараал сонссон шүү дээ. Очроотын дашаалбар 99 оны үйл явдал санагдаж байна. Газрын хуулийн дээр хэлж байгаа тэр үндсэн хуулийн болон газрын хуулийн өөрчлөлтүүдээр хэлж байгаа гал цогтой өгсүүдийг орон даяараа сонссон шүү дээ. Зарим нь одоо санаж байгаа байх. Тэгээ бүгдээрээ ингээд үзээд ингээд байжсэн чинь лэгдэн гой тгсэн. Энэ парламентын чуулганыг юм уу ч болгоч чадах байх гэж хэлж ирсэн. Тэгэд аливаа чи биччихтэй гэж хэлчихэд мань хүн нөгөө нэг сайхан кофего нуухтал найруулаад уугаад суудаг хүн байсан шүү дээ. Тэг сууж ирсэн. Тэгэнгүүт би ягаад чим яг үнэхээр тэр одоо тэр үед суугаал үзгээ аваал би тал нуур сурвалжлаа биччихсэн. Өө зал. Лэгдэнгой тэр нэг надад тэр үгийг надад зориуд хэлсэн үү, зорж хэлсэн үү, эсвэл зүгээр л тухайн үед бодсон бодлоо хэлсэн үү мэдэхгүй. Тэг би биччихлээ гэд үзүүлсэн чинь уншаад шууд 2 дугаар нүрэнд тал нүрээр тэр нэтлэгийг оруулчихсан. 1-р нүрнээс дангаад тал нүрээр үд чинь нэлээд том. Тий. Тэр чинь бараг л танах шаардлагагүй байсан болж таарлаа. Тэгээд энэ дотроо жижиг жижиг гарчихтай. Өө зөө. Тэгээд тэрнээс хойш нөгөө миний урлаг соёлын албаны хүн чинь ингээд үеийн тойрч болж ирсэн биз дээ, тий. Ус төрлөө хүссэн хүсээгөө татагддаг, аливаа бичээч гээд үүрэг даалгавар авдаг. Тэгээд аль алийн зэрэгцэж амжуулдаг. Тийм ажилта болсон л доо. Ер нь улс төрийн тойм бичнэ гэдэг бол тухайн хүнээс тэр улс төрийн тэр үйл явдлыг өөр дотор нь орч мэдэрдэг. Наацх нь маш олон талын мэдлэг мэдээлэлтэй бэжиж сая тойм болж гардаг л да. Тэгэхээр маш их судалж ийж тэр тойм одоо болж гардаг. Яг үнэ мэдлэг, мэдээлэл, судалгаа, дээрс нь нэмээд тэр мэдрэмж гэдгийг бас зүгээр логик хөөс чадвар гэж бас хэлж болно улс төрийн нийтлэлийн хувьд бол. Одоо жишээлх юм бол хуулиудад орж байгаа өөрчлөлтүүд нь өөрөө Монголын ард түмэн болоод Монголын төрд цааш та ямар өөрчлөлт авчрах вэ гэдгийг бид
туршлага болон тэрэн дээр олж уншиж байгаа судалгаан дээр хийдэг задрагаанаас олж мэддэг шүү дээ. А зүгээр л уншсан болгоноо одоо мэдээ болгоод юм уу тайм болгоод гарах чинь гэж бас байдаггүй. Одоо өнөөдөр батлагдж байгаа батлагдах гэж байгаа жишээлбэл хөрөнгө оруулалтын хууль 10 жилийн дараа, 20 жилийн дараа, 50 жилийн дараа монголчуудад юу авчрах вэ? Энийг бид бас ингэж нөгөө 10 жилийн өвхөн байж ингэж ойлгож бичих шаардлага тулгардаг шүү дээ. Том хийх шаардлага тулгардаг тий. Тэгэхээр ер нь бол энэ сэтгүүлчийн ажил гэдэг бол чи түрүүн асуусан шүү дээ. Аль нь хэцүү байсан бэ гэд тий. Мэдээж хэрэг утас цохол урлагийн салбар бол угаасаа миний салбар учраас энэ салбар дээр ямарваа нэгэн сурвалжлага нийтлэл одоо бичих надад хизээ ямагт аз жаргалтай байдаг. Би өөрийнхөө усандаа байгаа загас мэт байж чаддаг. Ус төр бол илүү мэдлэг, илүү одоо баримт, илүү архив. Одоо бидний тэр одоо 20-30 жилийн сэтгүүл зүйн архив тий магадгүй одоо зарим газраас зориуд устгаа ичдэг архив бидний толгойд байжлаа гэх шүү дээ. Тэгэхээр энэ мэдлэг мэдээлэл тэрэн дээрээ дээрээс нь судалгаа тэр бүхнийгээ нэгтгэх чадвар нэгтгсэн хойноо эргээд 10 жилийн өвхөж олж харах чадвар гээд их олон чадрууд дээр тулж байж ус төрийн чиг баримжаатай одоо нийтлэл пост эсвэл ингээд телевизийн нэвтрүүлгүүд төрдөг шүү дээ. Дээр нь анализ хийх чадвар гэдэг нь маш чухал. Тийм үү? Олон нэгтгсэн зүйлүүдээс ингээд өөрийн гэсэн дүгнэлт гаргаж ирэх. Өөрөөр хэлбэл тэгтээ хувь хүний дүгнэлт биш. Одоо бид нар чинь 25 дугаар сувг телевиз гэдэг юм уу? Өнөөдөр сонины одоо байр суурийг гаргаж байгаа гэдэг утгаараа бас маш хариуцлагатай зөвхөн хувь хүний сэтгэл зүгээр хандж болохгүй гэдэг л ийм асуудал тавигддаг тий. Тий. А дээрэс нь би бас нэг юмыг зориуд хэлмээр байгаа л да. Чи сая хэлээ 25 дахь сувг юм уу? Өнөөдөр сонины одоо байр суурийг бид гаргадаг гэдэг. Нөгөө талаас нь бодоод үзье л да. Бид байгаа учраас тэр байр суурийг илэрхийлдэг. Хүний хүчин зүйл дээр оршин тогтнодог. Энэ хэвлэл мэдээллийн байгууллага болоод хувь хувьсгалын бүх компаниуд альва зүгээр нэг төрийн бус байгууллагын нэгдэл зүгээр нэг гурван хүн нийлээд аль нэгэн аянд оролцлоо гэхэд хувь хүний хүчин зүйл дээр хүний хүчин зүйл гэдэг ямиг хэд бид хэзээ ч мартаж болохгүй. А тухайн сэтгүүлчийн одоо чадал чансаа цар хүрээн дээр энэ бүхэн оршин тогтнодог гэдэг мартаж болохгүй. Хүний амьдралаа дэвсэж байж босгодог тэр нэвтрүүлгүүд. Хүний хүүхдээ энэ хүн бойдн дээр юм ажлынхаа сандал дээр ширээ төрлүүлж унтуулчихад бичсээр суудаг тэр хөдөлмөр зүтгэл тэр залуу насаа эрүүл мэндэ үрэж байж босгодог тэр одоо бүхэл бүтэн тэр золиосон дээр би болдог тэр 10 жилүүдийг тэр үн цэнүүдийг бид мартсаар ирсэн. Яг энэ нь өнөөдөр мартагдсаар байгаа учраас өнөөдөр одоо Монголын нийгэмд хүмүүсийн маань авдаг цалин хамгийн бага байна. Хүнээ үнэлдэг үнэлэмж нь хамгийн бага байна. Хүнээ үнэлдэг үнэлэмж бага байхаа учраас залуус маань гадагшаа явж байна. Ерөн зүгээр зөвхөн сэтгүүл зүйн салбарт төдийгүй ер нь одоо бүхэл салбарт ер нь одоо чадвартай хүний нөөц бол маш их хомсдсон байна шүү дээ. Одоо сэтгүүл зүйн салбарт төдийгүй эрүүл мэнд боловсролын салбарт цаашдаа ч хүний нөөц хүний асар цөөрнө багасна. Яагаад вэ гэхээр хүний өнлөх үнлэмж нэмэгдэхгүй байна шүү дээ. Бид зөндөөс сайхан афоризм мэддэг үстэ. Чамайг үнэлж байгаа газар ажил. Хэрэгтэй газараа бай. Чамайг үнэлдэг хүмүүсийнхээ хажууд бай гэхчлэн тийм гоё сайхан афоризмуудыг зөндөө гоё цэцэг навчаар чимэглээд ийм одоо зурх тууц болгоод хас айгу хөвөлдөх хэрнээ өөрсдөө дээрээ тэр нэг бодож үздэггүй. Яг бодож үзэх хэрэгтэй. Энийг бодох хэрэгтэй. Бодож үзэх хэрэгтэй. Нийгмийн дунд давхарга ямагт одоо дэмждэг байх хэрэгтэй, зөв үнэлдэг байх хэрэгтэй, зөв урагшилдаг байх хэрэгтэй, хамттай урагшилдаг байх хэрэгтэй. Аа тэгэхгүй бол боловсролын салбар чинь, эрүүл мэндийн салбар чинь, сэтгүүл зүйн салбар чинь хүний хүчин зүйлээр дутагдсанаас болоод хүний нөөцөөр дутагдсанаас болоод сөхрөн очиж газрын нэг таран унаж байна шүү дээ. Энийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгэхээр одоо энэ залуу сэтгүүлчдэд хандаж ер нь юу гэж хэлмээр байна? Ялангуяа энэ ёс зүй гэдэг талаас нь одоо альваа мэдээллийг одоо бичгтээ, хүргэхтээ ер нь ёс зүй талаас бас давхар барьж явахгүй болвол одоо хит их од болох гэсэн олны анхаарлыг татах гэсэн ийм хандлага руу бас хэлбэлэх гээд байна уу гэж анзаардаг. Би дахиад л энд нөгөө цаг хугацаа гэдэг шалгуурыг л хэлмээр байна. Зөвхөн өнөөдөр л амьдрмаар байна уу? Зөвхөн өнөөдөр сэтгүүлч баймаар байна уу? Зөвхөн өнөөдөр шугуулаад өнгөрмөр байна уу? Маргааш чиний артлыг, маргааш чиний өвсний цаана юу байгааг, маргааш чиний арьсны цаана юу байгааг тэртээ тэргүй нар түн мэднэ. Тийм болохоор өнөөдөр маргааш, нөгөө өдөр, дараагийн 10 жил, тэрний дараагийн 10 жил арт түмнтэйгээ хамт баймаар байгаа бол
Монголын арт түмэн гэдэг чинь ёс зүйн хэм хэмжүүр дээрээ хаа очиж зогсч чаддаг арт түмэн шүү. Сүүлийн бүтэн мянган жилд энэ оюун санааны хэмжүүр, оюун санааны өндөрлөг дээрээ авч үлдсэн гарын 10 хуруунд багтах зөвхөн хитгэн хүнтэй тийм л шалгуур өндөртэй арт түмэн шүү. Тэгэхээр өнөөдөр чиний мөнгөөр арилжиж байгаа ёс зүй, өнөөдөр чиний өнгөөр арилжиж байгаа мөн чанар маргааш юу ч болно. А гэтэл арт түмэн чинь үлдэн, нийгэм чинь үлдэн, тэд чиний арьсны цаана юу эсвэл чиний одоо усны цаана юу эсвэл чиний нэмсэглийн цаана юу эсвэл харсаар суух болно. Тэд өөрсдөө цаг хугацаа мэт тийм уртаас урт шалгуурыг тавьдаг. Энэ галв юултэл, энэ газар дэлхийн хүмүртэл, энэ арт түмэн оршин тогтнон, энэ арт түмэн оршин тогтносоор байхын 100 мянган жилүүдтэй чамайг шүүсээр байх болно гэдгийг л ойлгох хэрэгтэй. Өөрөөр хэдийгээр албан ёсоор одоо сэтгүүлзэн аль нэг байгууллагад одоо харьяалагдаагүй ч гэсэн анзаараад хахад одоо тухайн халуун сэдвүүд дээр ингээд эсвэл маргаан дагуулсан асуудлууд дээр гээд гинт гарч ирж ингээд хурц үгээр бичээд ингээд тэр нь ингээд цахим орчинд нилээд олны анхаарал татдаг л да. Тэгэхээр ерөнхийдөө сэтгүүлчийн ажлыг бас давхар ингээд хийгээл яваад энэ орхиогүй байна л гэж хараад байгаа шүү. Фитнес төр сэтгүүлчийн араншин, сэтгүүлчийн мэдрэмж, сэтгүүлчийн мөн шанар хизээч явахгүй шүү дээ. Аа. Бид өөрсдөө хаалгыг хагаад явъя гэсэн чи явахгүй. Аа, дээрэс нэмээд зүгээр хүмүүс асуудаг л да. Ягаад аль нэгэн байгууллага тарьяалагддаггүй юм бэ гэж асуудаг. Аль нэгэн байгууллага сэтгүүлчийн ажлыг зүгээр сайхан хийгээд явахаар одоо мань мичиг дарга одоо удирд халбан дургу юм эрхчлөөтэй нөхдүүд зүгээр жирийн сайхан сэтгүүлчийн ажлыг хийгээд явахаар хин нэгэн дээрээс ирсэн захиалгын одоо дүр төрх болж суучих гад байдаг. Аа, тэгвэл өөрөө ямар нэг юм санаачлаад эхлүүлээд удирдаад ажиллая гэхээр миний удирдлаганд ажиллаж байгаа хин нэгэн бас нөгөө захиалга руу ч нүүж орчих гэдэг. Тэгэхээр энэ худалдагдна гэдэг зүйлээс болгоомжилж тойрох одоо ганц арга нь өөрөө өөрийгөө манаад явж явах юм даа л гэж энэ одоо 20-30 жилийн сэтгэл зүйн амьдралын туршлагаас ойлгосон доо. Ер нь альч нийгэмд альч усад ер нь сэтгүүлч, зохиолч гэдэг бол дандаа нийгмийнхаа түүчэнд болж цаг үеэсээ төрүүлж явдаг ийм онцлогтой усуд. Тийм учраас тэр хэмжээгээрээ өөрөө үлгэр дүүрэл үзүүлэхэд зөв хүн байхаас гадна мэдлэг боловсрол бүх талаараа одоо ингээд өв тэгш байх юм шаардлага гардаг. Нэг ёсонд соён гэгэрүүлэгчэд байх ёстой гэж хардаг тийм үү. Дээрээс нэмээд бас зүгээр одоо залуу сэтгүүлчдэг харж яхад бодогдтгэ. Боловсролын хувьд үнэхээр дулмаг байна. Уншсан мэдсэн юм маш бага байна. Бараг үг үсгийн алдаагүй бичдэг хүн олоход хэцүү болсон байна. Тэгсэн мөртлөө өөрсдийгөө би мэдж байна гэж бодоод байна. Магадгүй мэдхгүй байна гэдэг л эмгэнэлтэй байгаа хөөх тийм. А тэгтээ би тэд нарыг уучладаг. А за ойлгодог. Яагаад гэвэл 10 жил өнгөрөхөд ойлгондоо эднэр маань гэж боддог. Ер нь зүгээр ингээд сэтгүүлч байж байгаа юм уу? Уран бүтээлч байж байгаад ингээд ус төрлөө ороод уран бүтээлээс зайга барьцсан олон хүмүүс байна л да. Өөрийнхөө бас магадгүй одоо сонгуул өгч юм. Одоо манай намаас ингээд нэр дэвшээч өөрийн танил юм чинь өөрөө ер нь гарах магадлал 100% бид тэр ард нь сахуужүүлээ гэсэн ийм санал ер нь ирдгүү. Наадчсан бол ерөөсөө энэ 20-30 жилийн турш сонгуул болгоноор ус төрийн намуудаас ирсээр л байсан санал шүү дээ. Тэгвэл л байсан санал. Тэгээд тухайн үед ер нь өөрөө бодож үзчихсэн нэрээ ч одоо бас үзээд алдсан юм билүү энэ карьерээ. Боддоггүй. Яагаад гэвэл би өөрийнхөө алхаж байгаа замыг хаан хүрэх вэ гэдгийг мэднэ. Хаан дуусах вэ гэдгийг ч мэднэ. Энэ жилийн сонгуул арай өөр төвшөнд явагдах гэж байна шүү дээ. Нэгдүгээр парламентын гишүүдийн тоо нэмэгдлээ. Хоёрдугаар толимог тогтолцоогоор одоо сонгуул явагдах гэж байна. А дээрэс нэмээд бас нэг ялгаатай нь юу вэ гэхээр энэ сошиал орчин гэдэг юм асар хурдтай хөгжснөөс болоод гадны болон дотоодын зохиомл янз бүрийн маш олон тийм технологиуд орж ирж байна. Яг үнэ. Тэр технологи дотор одоо улс төрийн технологи ихвчлэн давмгаалж байна. Төртэй холбоотой улс төрийн технологи, үндэстэнтэй холбоотой ямар нэгэн тийм технологиуд маш талаацтайгаар орж ирж байна. Айлрт мөхөө далга болцсон одоо жишээлх юм бол манж хэлийг сурах пейж хүртэл байна. Мөхөө далга болцсон тэр манж үндэстний хэлийг сурч яах гэж байна. Иргэшээлт нь байсан гэдгээ нотолмоор байгаа юм уу? Одоо тэгэхээр ингээд одоо Тайванд байдаг одоо манжиг сэргэн засах залуучуудын холбоо гэдэг холбоо хүртэл
байдаг. Тэр холбооныхны үүсгэсэн пэйж хуудсууд, тэндээс санхүүжж байгаа пэйж хуудсууд, тэндээс санхүүждэг троллууд хүртлийн сошиал орчинд ажиллаж байна. Тэгэхээр би яагаад заавал одоо манж гэж ярьж байгаа юм бэ гэхээр энэ бол бид нарын 16, 17, 18 дугаар зууны үеийн түүх өнгөрсөн цагийн түүх учраас арай инзивш тусах байх гэж одоо энэ цаг үеийг сонгож ярьж байна. Яг одооний бидний амьдарч байгаа энэ цаг үе улс төр нийгмийн амьдралд шууд ирж нөлөөлж байгаа технологиуд бас олноороо үйлчилж байгаа. Чи тэрнийг одоо улс төрийн том нийгмийн том хэдэг сэтгүүлч хэвд харж байгаа. А тэгэхээр би юу гэж боддог вэ гэхээр ер нь би сэтгүүлчийнхээ ажлыг хийж байх явцдаач тэр залуучуудыг их дэмждэг. Яагаад дэмждэг вэ? Тэд нар өөрсдийнхөө амьдрах нийгмийг өөрсдийгөө амьдрах гэж байгаа, үр хүүхдээ төрүүлж өсгөх гэж байгаа улс орныг өөрсдөө байгуулах эрхтэй. Тэр эрхийг нь бид өгөх хэрэгтэй. Ямар ч гэсэн улс төрт орохгүй. Олон юм дотроос оноч буудаг ямар нэгэн одоо орон зай гэж заавал байх ёстой. Тэгэхээр энэ сонгуулиар би залуучуудыг маш олноор нэр дэвшээсэй гэж бодож байна. А өөрийнхөө хувьд бол яг одоохоор бодсон юм алга байна. Магадгүй бидэнд бас бодолтой мөнхтүүлээ. Бидэнд тэнд орчоод сууж байхаасаа илүү одоо ингээд болж байгаа юм нь болж байна гэд болохгүй байгаа юм нь болохгүй байна наатах чинь гаднаас нь дүгнэсэн Монголын ирээдүйд сөрөг нөлөө үзүүлэх гээд байна гэд ингээд хараад үгээ хэлээ сууж исэн нь илүү төрдмэн нэмэртэйч байж болох шүү дээ. Тэгэхээр хаана байвал би илүү энэ Монголд хэрэгтэй юм бэ гэдгээ бас бодох хэрэгтэй байна. Тэгэхээр 20 настай эмүүжин 50 настай эмүүжингийн хооронд мэдээж цаг хугацааны болон төлөвшлийн маш том ялгаа байгаа л да. Гэхдээ өөрөө ер нь би энийг оролдоод үдсэн бол гэж одоо эргэж одоо боддог тийм зүйл байна уу? Байхгүй. Ямар нэгэн бизнес ч гэдэг юм уу, ямар нэгэн салбар л өөрийгөө сориод үдсэн бол гэж. Үгүй. Үгүй. Байхгүй. Юунд ч харамсдаггүй. Бас юухнаар ч нэх их өнгөрөөд бахархаад сүд болоод байдггүй зүгээр л байгаа маань л юм. Өөрийн чинь харахад ер нь тийм их тийм эрхчлөөтэй хин нэгэн захирагдах дурггүй ийм араншин харагддаг. Өөрийгөө байхад дуртай байсан учраас ингээд тэр амьдралыг авч үлдэх сонирхол байгаагүй юу гэж би асуух гээд байна. Би тэгж бодохгүй байна. Бусад эмэгтэйчүүдийн л адил. Хитрхийн их архиудаг хүнтэй би амьдрмааргүй байна. За. Хитрхийн их одоо нөгөө хуваагч ихчтэй би амьдрмааргүй байна. Үр хүүхдээг нь төрүүлэх гээд томоог ихч цүнхүү арчаад такси зогсоогоод эмнэлэг рүү ганцаараа явж байхад эмэгтэй хүнд бол тэгээд янз янзын юм бодогдсон шүү дээ. Амьдрал болгон, миний босгосон болгон өөрийн гэсэн үнцэнтэй, өөрийн гэсэн золиостой. Миний гутлыг өмсөж миний замаар алхаагүй мөртлөө миний амьдралыг шүүмж дүгнэх хүмүүс олон байдаг. Болно. Ян зүрээр хэлж болно. Тэгтээ тэрг одоо миний нүрэлөө ер нь чулуу шидэч, шавар шидэч, цэцэг шидэч ялгаагүй болсон шүү дээ. Юу ч налахгүй гэдэг шүү. Тийм. Аа зүгээр миний хийч чадсан нэг юм юу вэ гэвэл би салж чадсан. Маш их зөрг шаардсан уу? Зөрг, төвчээр, цаг хугацаа шаардсан. Гэхдээ тэр салтууд дандаа байгаа онсон. Хэрвээ би салж чадаагүй бол хэрвээ би уйлаад, унжаад, чадахгүй ингээл уучлаад, тий уучлаад, хүлийн зөвшөөрөл тий тэгэл явсан бол өнөөдрийм би байхгүй байх байсан. Өнөөдрийм миний одоо эрхчлөө, өнөөдрийм миний төлөвшөл, өнөөдрийм миний уран бүтээл, өнөөдрийм миний хүссэн цагтаа хүссэн жанраараа бичиж чаддаг энэ бүх энэ сэтгэлгээ, сэтгэл зүйн энэ орон зай байхгүй байх байсан. Дээрээс нь нэт би хөнгүүтэй хүн шиг хүн болгоч чадахгүй байх байсан. Их хүн бас хатуу эр хүний дэргэд өөрөө гэлбэлцэж амьдрах нэг өөр шүү. Үр хүүхэд чинь гөлөлдсөж өснө гэдэг бол бас их өөр шүү. Итгэж чадахгүй хүний ха дэргэд итгэлээ химлэж хонох нэг өөр шүү. Тэр итгэлийг хизээч үзэхгүй харахгүй өсөх үр хүүхдийн эрх гэдэг бас их өөр шүү. Тэгэхээр болохгүй байгаа юмыг болохгүй байнаа. Би энд цэг тавья. Шийдмэг байя гэж салж чадсан нь өөрөө миний одоо амьдралдаа хийсэн хамгийн зөв зүйтэй алхамуд байсан. Өнөөдөр намайг хэдэн ер хүнээс салсан юу ч гэж ярьж ийж болно.
би өөрийнхөө зөв гэж үзснээ хийсэн, тэр замаараа алхсан, тэрч хүснээр амьдарч чадсан, цааш тааш тэгш амьдрах болно. Тэр би нэг ганцхан өөр дээрээ би гэж боддоггүй. Одоо би ч гэсэн тэр хүний залуу насыг, он жилийг, нэг хоёр жилийг үрээсэн. Үрээж байгаа шүү дээ. Чин цаг хугацаа өнгөрч юм. Ганцхан би охирцсан, эсвэл би алдчихлаа, миний итгэл нуран унчлаа гэж бас бодож болохгүй юм. Тэр салах шивдэр гарахтаа би тэр хүний итгэлийг ч гэсэн одоо хөсөрдүүлж байгаа шүү дээ. Их холын ямыг хүлэн зөвшөөрөөд амьдрах ёстой байтал би хүлэн зөвшөөрч чадлагүй салж байна. Тэр үгээрээ би тэр хүний одоо нөгөө нэг энэ хүлэн зөвшөөрөндөө намайг одоо тэвчин дээ юм чинь гэдэг тийм. Тэвчин дээ. Миний гаргасан арашингуудыг уучлаандаа гэж бодсон тэр итгэлийг би одоо хөсөрдүүлээд салах шийдвэр гаргаж байна. Тэгэхээр энэ салж нийлж байгаа энэ амьдралын энэ он жилүүдийн уртад эцэг хүн чохордог, ээж хүн чохордог, алддаг, энийг хохирол гэж үтсэн ч амьдрал, алдаа гэж үтсэн ч амьдрал, оноо байсан юм а гэж үтсэн ч амьдрал. Тэгэхээр бид бас нэг тийм үр хөвгтэй бодож байгаа бол би яах ёстой вэ гэдэг. Дахиад нэг алхам илүү боддог байх хэрэгтэй. Тэгээ өнөөдөр нийгэмд бид нар бас ганцхан эрчүүдийн тухай юм уу? Эмэгтэйчүүд тухай салгаж ярмааргүй байна. Ингээд үр хөвгтэй орхиод явцсан эмэгтэйчүүд зөндөө байна. Нөгөөхөө тэврээд, уугчаад, бууцлууд, хураалаад өсөж байгаа аавнар харин бас их олон болсон байна. 10 жилийн өмнө хэд бол. Сүүлийн үед их барин солигдчихэд байгаа шиг байна. Тийм, барин солигдчихэд байна. Тэгэхээр ер нь бол болохгүй байгаа юмыг болохгүй байна гэд дүгнээд олж хараад шийдвэрээ гаргаад тэр шийдвэр дээрээ чи ямар сайхан хайр сэтгэлийгч болсон, ямар юугаач гэсэн золиослоод тэр шийдвэр дээрээ бас нэг үлдэж чаддаг байх хэрэгтэй. Өөрөө энүүгээрээ би одоо нөгөө нэг айл өрх болгоныг болохгүй байгаа бол салаа гэд урайлаад байгаа юм биш. Дотоод ертөнцөө, дотоод сэтгэлээ, үр хүүхдийнхээ ирээдүйг тий сонс, бод. Хэрвээ засрах боломж байгаа бол засаад ав. Зас тэр хүнийг засахын төлөө чи тодорхой он жилүүд цаг хугацаа залуу насаа үрээчгээд оролдоод үз тийм үү? Тий, оролдоод үз. Тэгээд үрээч үрээчнийхээ дараа өөрөө тэр хүнийхээ тал нь олцоод өөрөө тэр хүнийхээ гаргадаг араншингийн талыг нь гаргадаг болцсон хойноо дахиад нэг бодоход үзэх бас л өөр. Тэгэхээр энэ бол тухайн хүний хэрэг, хувь хүний хэрэг. Тий. А дээрээс нь нэмээд бас нэг юмыг ойлгомаар санагддаг. Надад хэн тохирох вэ гэж олон хүн боддог. За би хэнд тохирох вэ гэж бас бодож чаддаг баймаар байгаа юм аа. Би яг энэ зан араншин, яг энэ эрх чөлөөт байдал, яг энэ огцом шийдвэр гаргадаг, тэр шийдвэр дээрээ үлдэж чаддаг, тэр шийдвэрийнхаа төлөө одоо хайр сэтгэлийг хүртэл 2 дугаар, 3 дугаарт тавьдаг те. Ийм хүнтэй надад хэн тохирох вэ гэж би бодхоос илүү би өөрөө бас хэнд тохирох вэ гэж нөгөө талынхаа хүйсэн дээр бодмаар байгаа юм л та. Тэгэхээр одоо ингээд би надад нэг тийм цайны ч юм уу одоо юуны ч юм ахмаг насны ч юм уу хэмийн хэрэгтэй байгаа бол начиг энэ дураараа эмхтэй энэ хүн надад хэрэгтэй байна гэж бас нэг хэр варгийн хүн бодхоос имэн штэ. Тэгэхээр энэ аливаа юм гэдэг чинь ганцхан би гэдэг дээр тогтохгүй. Би тийм учраас тийм л хүн надад тохирноо гэж цэцэрхээ яриад бах их надад алга байна. Харин тийм л дээ. Хүүхдүүдийнхээ сонголтыг ер нь яаж хүндэтгэдэг вэ? Ер нь хүүхдүүдтэйгээ яаж ойлголцож чинь ялангуяа энэ өсвөр насныхантай ойлголцсон гэдэг бол тэр чигээрээ сэтгэл зүйч байх шаардлагатай юм байл л гэж харсан. Юусоо тэгэл байгаа байгаагаараа. Байгаагаар нь хүлээж авна. Тэд маань ч намайг байгаагаар нь хүлээж авна. Тэгээд ямар сайндаа манай хүүгийн нэгүү байгаа штеп. Ээж тань сая хэд хоног миний хажууд байгаа лсэн хэрнээ ерөөсөө надтай амьдраагүй гэсэн. Яасан гэ би бүр гайхсан чинь. Мэдхгүй та юм бичээл тэр бичиж байгаа юм а бодоол тэр зохиол дотроо л амьдраад байсан. Надад бүр ингээ нэг харсан чинь миний ээж биш юм шиг санагдсан гэж нэг үг байгаа шүү дээ. Бага бага гараал одоо би үнийг хүлэн зөвшөөрөөл ойлгоол. Тэгээл нөгөө талаараа бас ингээд би чамайг төрүүлсэн. Би чиний ээж байна. Би чамайг сургуульд сургаж байгаа гэхээсээ илүү одоо нөгөө харилцан яг л найз нөхөд шиг тийм харилцаа бидний дунд байдаг. Би одоо бүх сонголтыг нь дэмждэг, хүлэн зөвшөөрдөг, ойлгодог. Ягаад тэгэхэр энэ нөгөө тэг биднээс хоошиг цаг үе шүү дээ. Бид орхиод үхээд өгнө. Би тэр хүүхдээ алтан торонд хорж яах юм?
Өөрийнхөө амьдралаар өөрийнхөө тэр хувь хүнийхээ алдаа оноогоор амьдрах эрхтэй. Тэр алдаа оноогоо туулаад явж байхад нь би хажууд нь хамт байхгүй. Алин хизээний үсэн чүлдээгүү, үгэн чүлдээгүү, ясан чүлдээгүү байхгүй болсон байна. Би тэр байхгүй болсон байх цаг үедээ өөрөө өөрийгөө хамаатуулах гэж хүчээр одоо хар хүчээр зүтгээд ах шаардлага надад бас байхгүй. Тэгэхээр ер нь найз нөхөдшг харилцан эрх тэнцүү, үүрэг тэнцүү тэгж амьдрах чинь өөрөө аз жаргал, тэр чинь өөрөө амьдрал. Нөгөө талаараа бас миний одоо амьдралдаа ямар ч сэтгүүлчээр сонсож үзээгүй, маш сонин хизээч хариулт чадахгүй бараг 2 жил явсан нэг асуулт байдгаа. За. Одоо бах хүмүүс маань надаас айгуу сонин асуулт асуусан. Ээжээ та анханасаа миний эрхийг зурчсан. За гэсэн. Тэг би бүр гайхаад яаж эрхийг зөрчсөнөө би ойлгохгүй байгаа шүү дээ. Би яаж чиний эрхийг зөрчсөн гэд асуусан чинь та намайг төрхийг хүсэж байгаа мó үгүй юм уу гэдгийг мэдчихгүй ээжээш намайг төрүүлсэн биз дээ. Ямар айх тэр бүх ухааны тэгээд би тэр асуултанд нь яг тэр үгэнд надад хэлэх хариулт байхгүй ингээд бүтэн жил, 2 жил, 3 жил хүүч дахиж тэр үгээ хэлээгүй. Тэгтээ яг үнэндээ хүүгийн тэр хэлсэн үг нь хатуу боловч гинэн боловч үнэн үг байсан. За. Одоо би тэр үед үнэхээр за том хүн маань 10 нас хүрч байна да. Нэг дүүтэй болгочих юмсан гэж бодоод төрүүлсэн чинь билүү. Тийм биз дээ. Тэгэхээр хүн өөрөө мэдлгүй те. Ингээд хүүхдийнхээ эрхэнд анханаас нь халтцсан байдсан байна л да. Харин би 3 жилийн дараа хүүдээ хариу хэлсэн. За. Минийхөө ингээл чиний сүнс намайг тариол нэг хүүхэд болоод хүн биеийг олоод тэр чимсэн гээл эргэлдээд ахад би хөөе сүнсээ сүнсээ чи надаас төрмөр ээ нү төрмөргүй байноу гэж асуух хэрэгтэй байсан юм уу? Чи яг ингэж бодож үзсэн үү? Гэж хэлсэн чи маш ихээр инээсэн. Ааха. Нэг сонин асуулт их сонин хариулт байна. Тийм тэгээд ер нь хүүхдүүдтэй одоо мэрэгчлээ сонгосноо өөр шиг чинь одоо ингээд юм одоо үгийн баялагтай бол магадгүй бас ингээд зохиол бүтээл одоо оролдох юм сонирхол байна уу өөрт анзаарэгдсэн үү? За тэгээд хүүгийн маань маш удаан бодож одоо ямар мэрэгчл сонгосноо надад хэлэхээсээ ч одоо нэрлэхэж байж хэлсэн тэр хариултыг би хэлмээргүй байна. Аа. Одоо аам маань ихэд маш сайн эдийн засаг шүү дээ. Би ихэд одоо геометр, айлгур, физик гэд энэ төрлийн хичээлүүдтэй асар сайн. Одоо ч тэр координатын тэхлэгээ чинь зурж байгаа тэгтэл тэнцэтгэлгийг чинь цэжэрэ бол баргийн тооны машинаас илүү бодчихно. Аа. Тэгтээ намагс түүлчийн утга цохиолын мэрэгжил сонгохыг аав маань дэмжсэн. Манай аав үгүй чи миний мэрэгжлийг эзэмш чи энэ төрлийн хичээлүүдтэй илүү сайн шүү дээ гэж хэлж болох байсан. Өөрөө айлын хэд хүүхдвэ? Би айлын 2 дахь хүүхд. 2 дахь. Аа тэгээд надад аавч сэтүүлээ. Дөрүүлээ. Аа за. Би одоо ингээд өөрөө юм дураараа одоо эдийн засагч аавынхаа өмнө утга цохиолын мэрэгжил сонгоноо гэж сонгоод яваад өгдөг тийм эрх чөлөөтэй өсчгөөд хүүхдээ ямар нэгэн байдлаар читэг, чи инг, үгүй читэг гэх одоо ямар их надтай байгаа юм бэ? Тэгэхээр ер нь аль бүхлээс нь бол өөрөө бол дэмжигд бэлэн байгаа юм байна. Тий, ер нь мөхтөөла. Хүүхдийнхээ хэлснийг дагаал. Хүүхдийнхээ зааж зөвлснөөр. Хүүхдийнхээ одоо чиглүүлснээр явж байхад ээж хүнийг алддаг юм шиг. Тийм үү би бол эсрэгээр хүүхдээ алдчих вэ гэдэг ингээд чиглүүлэх гэдэг талтай хүн л дээ. Тэгэхээр арай ялгаатай юм даа. Өөрөө манай хоёр хүүхд бол намаа хүмүүжүүлээд ээж минь ингээ хас, ээж минь та 50 хүрлээ одоо тэгмээр байна. Ээж минь энэ одоо заримдаа хэш тэш явахд хүртэл баг хувцсны мань өнгийг хүртэл сонгож өгөөд тэгээд бие авч явах юм мань хүртэл нэг удаа би нөгөө байрныхаа доотлоо байдаг хүнсний дэлгүүр рүү орох гэдэг яарч сандраад нөө гэрийн хамтан дээр гадуурх цавглаа харчихсан ч хүмүүс маань ээжээ болилтоо та цахилгаан шатнд хүмүүстэй таарлаа шүү дээ. Хүмүүсийг ч хүндэл өөрийгөө ч хүндэл гэж хүлээ. Хүүхдээ сонссон ээж хүн эцэг хүн алддаггүй. Яагад гэвэл тэдний төрсөн цаг хугацаа төлөвшсөн орон зай одоо өсч өндийж боловсрч байгаа цаг үе өөрө шал өөр шүү дээ. Гэтэл бид чинь аль зүуний хүмүүс вүлээ? Хитооныхан билээ. Тий.
Тэгэхээр хэдэн оныхын билээ гэдгсэн чинь нэр өөрөө нэг үлээ. 74-нд давхар нийгэм үүссэн 70-ад оныхын гээд мөр холбоод хэлчихсэн. Тэгэхээр их айхтар нухацтай үг шиг санагдсан шүү. Тий. А 74-нд давхар нийгэм үүссэн 70-ад оныхын дараагийн өөрсдөөсөө төрж гарч байгаа 90-ад он, 2000-ад оныхныг өөрсдөөсөө илүү хүн болгочиход үгийг нь сонсоод сууж байхын төлөө л амьдрах хэрэгтэй. Ер нь бүх цаг үедээ. Аав ээж тань өөрийг чинь одоо ингээд уран бүтээлээ турваад ингээд олон ном зохиол бүтээл гаргаад явж байгаа мөн сэтгүүл зүйд шямжилтаа явахаар ингээд өөрөө танд бас бахархтгал байх та. Манай жарч одоо байхгүй шүү дээ ойл онгорцоо. А зүгээр би ингэж боддөг юм а. Одоо нэг монголчууд чинь бас нэг хит хээж аавсаг арт түмэн л дээ. Тэгээд энэ ээж аавсаг одоо хайр нь өөрөө нөгөө талаараа ихтгээрэ чөдөр тушаа болоод шилдэр тушаа. Одоо ээж чинь ингээд үеийнхээ эмээ нартай сайхан суумаар байна. Бүжгийн дугуйланд явмаар байна. Гэтэл ачцээг аваачаад өөрүүлчээд дээрэс нэмээд ээж минь ээж минь аав минь аав минь гэж зүгээр өөрийнхөө хүрээнээс гаргадаг. Өөрийнхөө гарын аруунаас хэтрүүлдэггүй ингээд өглөө оройгоо утсыг нь өнгнуулад хувийн эрх чөлөөг нь өгдөггүй. Тийм байж бас болохгүй шүү дээ. Ер нь аливаа юм хитээтгэрээ дарамтулж хөвөрдөг. Хайр хитээтгэрээ дарамт. Халамж хитээтгэрээ дарамт. Одоо хамгийн сүүлд ихэд би нэг одоо нэг бас удаа постлж байсан юм да. Аа маань ингээд элэгний хорт тавтартай олцоход Монголдоо хаалгаа хийлгсэн л дээ. Аа тэгэхэд хаалгаа хийлгээд ингээд элэгнийхээ талыг тайруулаад цус авахгуулаад тэгээд тэрнээс хойш 3 жил бас ерөнхийдөө бол нэлээд дэглэмтэй амьдраад тэгээд дахиад энэ үсэрхийлсэн байна гэд онш тодорхой болоод тэгэхэд бол бидний хинэн ч одоо аавыгаа хүчлээд ингээд гадагшаа дутгшоо чирээд аваад хүү хай наан цаан гэд имлэг сахиад ингээд явж болох байсан. Тэгээ бас л аавыгаа үгийг сонссон. Тэгэхэд аав маань би байтугай хүн төрлөختөнд дийлээгүү Стив Джобс ардна гараагүй өвчин шүү дээ. Хэдэн хүүхдийн гардах ганцганд хоёрыг барж гадагшаа дутгшоо явж өөрөө өөрийгөө зовоож үр хүүхдээ аргын барж ингэж явмааргүй байна. Би эр хүн шиг эрвэлзэж, имэлт мар шиг дэрвэлзэж хүснээрээ сайхан амьдралаа. Одоо болё. Алтай нуруундаа сайхан гармаар байна. Дураараа сайхан явж байгаа дуусъя гэж байна. Эр хүн өөрийнхөө үгийг хэлж байна. Энийг бид үр хүүхдэн хүндэтгэх ёстой. Бид нар бүгдээрээ л энэ хүслийг дэмжсэн. Яагаад? Хүн өөрийнхөө оршин тогтож, өөрийнхөө өвдөж, өөрийнхөө өвөлтэй нүр тулах эрхтэй шүү дээ. Ер нь би одоо хайрн дээрч, хатуу дээрч, зөөлн дээрч аливаа хүний сэтгэл бохир одоо бохируулдаг гэж хэлдэг штэ тий. Өвдөг сүгдүүлдэг тэр бүх шалтгаануудад дургу. Тэр нь юу юм бэ? Өвчин, өвчний өмнөх арчаагаа алдсан байдал, амьдрал дуусхын өмнөх арга ядсан зүгдэлт, бүдрэн унахын өмнөх дэрснээс шуурсан тэр нэгэн өчүүхэн сэтгэл. Тэр нэгэн тэнд хэн нэгний барьж байгаа цүнхэнд шунсан өчүүхэн нэгэн шулмын шунал. Тэр хүний хашаад байгаа албыг өөр юм болгочих юм гэсэн гэж аргаа ядаж, араас нь зүүгцэн нэг одоо нэг чарлсан сэтгэл. Энэ бүхэн чинь одоо өөрөө өөрийгөө зовоож, өрөөл дэрэгтгэ зүдрээх тусмаа өвдөг бохироод байгаа тэр шүү дээ. Зүгээр л сайхан байгаагаараа ингээд амьдралыг нэг бардам сайхан туулъя л та. Танай говь алтай нутгийн хүмүүс ер нь цаанаасаа тийм дэврэн ориглон хүмүүс байгаа ансаргадаг гэдэг нь танай нутгийн уул усны энергийг нөлөөлдөг болол гэж би бодтолтой. Би бас тэгж бодож байна. Манай говь алтай чиг сонирхолтой нутг шүү дээ. Одоо ингээд хантайшрын нуруунаас цаашаа давчхал налайсан шаргын говь. За говь юмдаа гээд давхиж явтал хараа заргын нуруу мөнх цас сутай гурван боогд гээд ингээд сүрлэг сүрлэг хайрахад тосоод угтчихэйдэг. Яг тэр аймгийн төвийн байгаа одоо далайн түвшнөөс дэш өргөцсөн өндөр нь энэ богд уулын цэцээгүний өндөртэй тэнцдэг. Өө цац. Амьдралыг туулах чадвар одоо аливаа юмд хандах хандлага ч гэсэн бас тэр нурууны салхиа дагсан эрс тес тэгсэн хэрнээ нэг уулын бэлийн нам юм нөмөр бараацсан өвс шиг
тэгсэн хэрнээ бас уулынхаа өргөл дээр гараад цуураа тулаад хашгирчдаг тэр өргөлөн сэтгэл шигээ тийм байдгийн болов уу даа гэж боддог. Тийм би ээжээсээ 7 сартай хэл хэдэн зуухан грамм дотоод төрж ирсэн. А одоо ингээд 70 кг жинтэй 170 см өндөртэй болтол тэр газар усны уснаас ундарч байгаа усаар ундаалж тэр усаар зуурсан борц зуурсан гурилаар хайрсан борц хийгээд өсч үндисэн байна үст тээ. Тэгэхээр тэр чинь усан хүсээгөө нөгөө газар орны нөгөө хөргөөж өссөн төрсөн буур газар орны өгөгдөл гэдэг чинь усан хүсээгөө байна л та. Одоо нэг өөрө түүхэн арман дээр ажиллаж байгаа гэж цааштай өөр хажуугаар нь бас ямар одоо ажил амжилж байна. За мэдээж хэрэг яруу найргийн бүтээлүүдэд бичиж байгаа. Гэхдээ миний төлөвснөр бол одоо түүхэн арманыхаа дараа олон нийтэд хүрээгүй бүх хөлөгнүүдэд эмхтгэж яруу найргийн бүтээлүүдэд багцлж гаргана гэж төлөвлөж байгаа. Ангаргаас ирсэн эмхтээ гэд бүр жүжигин одоо зохиол ингээд тавигдсан байна шүү дээ. Тэрэн шиг одоо тийм өрмөц нэртэй тийм кино зохиол бичээ гэсэн бодол байна. Одоо Single Ladies 4-ийн их зохиол нь минийх. Өө за. Одоо төр нийгмийн зүтгэлтэн удуулгын амьдрал уран бүтээлээр хийсэн улаан цэцэг. Тий, киноны кинон дээр би жишээлбэл зөвлөхөр ажилласан. Юм болгонлуу одоо ингээд нэг тийм одоо хүч чадал чадвар төрж ингэж нэг ингэж давмгаалж ингэж ороод байх бас нэг таатай биш. Дээрээс нь бас баг залуу байхад альбомыг он жилээр цаг хугацаагаар химждэг бол 50-аас дээш наснд үндсэндээ насаар химжиж эхэлдэг юм байна. За би одоо нэг 52-таа да тэр арманаа гаргачихна. 54-5-таа да яруу найргийн бүтээлүүдэд эмхтгэчихнэ. Тэгээд тэрнээс хойшоо тэгнэ ингэнэ гэдэг ингээд насаар одоо төлөвлөж эхэлдэг юм байна. Тэгэхээр би яг энэ төлөвлснөхөө дагав гэдэг ч юм уу өөрийнхөө миний сэтгэл зүрх юу хүсэж байна, миний оюун чадвар юу хүсэж байна, миний цаг үе юу хүсэж байна, би түгээрээ л амьдрах хүн. Дараагийн цаг үеийнхнийг дараагийн цаг үеийнхэнд нь даатгая. Харин тэр цаг үеийнхэнд дөрөвөн байж өгье. Тэгж боддог. За ингээд бидний ярилцах цаг үгээр дуусч байна гэ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлага өгснөд баярлаа. Тэгэхээр энэ цаг үедээ өөрийн гэсэн орон зайгаа эзэлж одоо Монголын сэтгүүл зүй болон уран зохиолын салбарт одоо өөрийн гэсэн бүтээлээ тойрвж байгаа Emojin гэдэг энэ брендийг бий болгосон өөртөө бас одоо талархлаа илэрхийлье. Цаашдаа одоо олон уран бүтээлээ тойрох гэдэг ингээд төлөвлөлдсөн бүр насаар нь төлөвлөсөн явж байгаа энэ ажилтай нас амжилт хүсье. Баярлалаа. Тэгээд ам нэвэл нэвтрүүлэгт анхудаага оролцож байна. Танаа нэвтрүүлэг бол одоо Монголын телевизийн урлагт та нэлээд урт насалж байгаа 13-4 жилийн туулсан сайхан нэвтрүүлэг. Тэгэд мөхтүүл маань бас их өрмөц ярилцагч юм байна. Тэгэд өнөөдөр бас телевизийн хөтлөгчд, FM радиогийн хөтлөгчд, сайтын одоо сэтгүүлчд нөгөө харилцагчаа урьсан зочноо өмнө тавьж чаддаггүй. Ингээд өөрийгөө дандаа өмнө тавьдаг. Мөхтүүл маань тийм биш. Ингээд урьсан хүнээ илэрхийлэх, тухайн сэдвээ илэрхийлэх, тухайн цаг үеийг илэрхийлэх, үйл явдлаа ургашин түлхэж гаргах гэд энэ бүх сэтгүүлчд байх ёстой ёс зүйн хэм хэмжээндэр зогсож чаддаг. Тэрнийг бас өнөөдөр ярилцлаганд нь оролцоо сууж байхдаа анзаарлаа. Бас баттхан ажиглалаа. Тэгээд танаа телевизийн хамт олонд 25 дугаар суваг телевизийг хайрлаж, дурлаж, сонирхож үздэг бүх үзэгчдэд нь баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа. За манай нөгөөгийн ам нээвэл зочны ярьсаар зохиолч, сэтгүүлч Emojin оролцлоо. Анхаарлаа давсан үзэгч та хүнд баярлалаа.